За, Монгол Улсын засгийн газар 2024-өөс 28 онд 578 зөвлөл заалт бүхий мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн. Энэ мөрийн хөтөлбөрөө 11 хэмжих нэгжээр хэмжихээр тодорхойлсон байгаа. Жишээлбэл, одоо ядуурлыг тэдэн хувьд хүргэнэ, авилгын индексийг тэдэн хувьд хүргэнэ, хүний хөгжлийн индексийг тэдэн хувьд хүргэнэ, өрсөлдөх чадварыг тэдэн хувьд хүргэнэ гэх маягаар 11 хэмжих нэгжийг тодорхойлсон байгаа юм. Одоогийн байдлаар 48 сараас 11 сар буюу бараг дөрөвний нэг нь өнгөрч байна. Дөрөвний нэг нь өнгөрч байхад дөрөвний нэг хэрэгжилт бий болсон байх ёстой логикийн дагуу. Тэр энэ логикоор хараад үзэхэд өнөөдрийн байдлаар дараагийн 26 оны хөтөлбөр орж ирж байгаатай зэрэгцээд мониторинг үнэлгээ хэдэн хувьтай байгаа вэ? Энэ 11 хэмжих нэгжээр засгийн газрын хөтөлбөр яаж хэрэгжиж байгаа вэ? Энэ дээр хариулт авъя. Нэг. За, хоёрдугаарт нь 26 оны тэргүүлэх чиглэл маань дөрвөн бүлэг 104 зөвлөл заалттайгаар орж ирж байна. Дөрвөн бүлэг 104 заалт маань нэгдүгээрт бүсчилсэн хөгжил, хоёрдугаарт хүний хөгжлийн бодлого, гуравдугаарт эдийн засгийн бодлого, дөрөвдүгээрт хүний эрхийг дээдэлсэн засаглалын бодлого гэсэн ийм загварчлалтайгаар орж ирж байгаа. Энэ загварчлалыг буруу байна гэж үзэж байгаа. Энэ дээр өөрчлөх боломж байна уу? Ер нь бидний хамгийн чухал зүйл чинь хүний эрхийг дээдэлсэн засаглалын бодлого нэгт байх хэрэгтэй. Эндээс чинь авилгыг бууруулна. Эндээс чинь одоо тэр засаглал ил тод нээлттэй цомхон чадварлаг байх боломжууд бүрдэнэ. Ингэснээрээ нийгэмд өгөөж нь эдийн засагт өсөлт нь, иргэдийн амжиргаанд хүртээмж нь очноо. Тэгэхгүй шууд бүсчилсэн хөгжил гэж байгаа. Тэгэхээр энэ загварчлалын хувьд бол Эрэмбэ нэгдүгээрт нь энэ хүний эрхийг дээдэлсэн засаглалын бодлогоо нэгт оруулж ээж, хоёрдугаарт нь хүний хөгжлийн бодлогоо тавих хэрэгтэй. Энэ бүсчилсэн хөгжил юуны төлөө? Хүний хөгжлийн төлөө. Энэ эдийн засгийн бодлого юуны төлөө? Хүний хөгжлийн төлөө. Хүний эрхийг хангасан тогтолцооны төлөө байхгүй юу? Тэр улсын их хурал чинь өнгөрсөн 11 сард хүн төвтэй бодлого хэрэгжүүлнэ гээд стратеги гаргаад их хурлаас гаргаж байгаа бодлогын шийдвэр болгон хүний эрхийн мэдрэмжтэй энэ шалгуурыг хангасан байна гэсэн шийдэл гарцсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дөрвөн зүйл нэгдүгээрт нь энэ эрэмбэ зохицуулаач. Засаглалын бодлогоо нэгтэн тавиач, хүний эрхийг дээдэлсэн. Хоёрт нь хүний хөгжлийн бодлого, гуравт нь эдийн засгийн бодлого, дөрөвт нь бүсчилсэн хөгжил гэх тийм ингэж загварчлах байна уу? Өөрөөр хэлбэл логиктой байх ёстой шүү дээ. Тэгэхгүй эхэндээ бол эдийн засаг, бүсчилсэн хөгжил гээд байдаг. Баахан тоо мега төсөл хөтөлбөр яриад байдаг. Гэтэл энэний чинь эцсийн эцэст зориулт нь хаашаа чиглэх ёстой юм бэ гэхээр иргэний амжиргаа сайжрах ёстой. Тэгж байж бид нар хэдэн мянган залуучуудаа хилийн дээс алхуулж, хүний нөөцийн хохирол авч тархины гоочлолтонд өртөхгүй байх ёстой юм л та. Тэгэхээр засгийн газрын одоо энэ хөтөлбөрийг харахаар процессын дахин инженерчлэл эд нар гэсэн юм үг хэллэгүүд ашиглаад байгаа юм. Ойлгож байгаа. Гэхдээ засгийн газрын хөтөлбөр энгийн иргэдэд ойлгомжтой байх ёстой. Тангад ном уншаад байгаа юм шиг сонсогдож болохгүй баймаар байгаа юм. Хээнцэр ганган биш, яг оновчлолтой хэмжих нэгжтэй тэр томьёол байх ёстой. Нэгж байгаа зүйл бол зам тээврийн ослоор зөвхөн Улаанбаатар хотод ихэд 24 онд 131 хүн нас барж байна. 22, 23, 24 онд 318 хүний эрдэнэт амь нас эрсдсэн. Тэгвэл засгийн газар үүнийг яаж байхгүй болгох юм? Иргэд нь амь насаа алддаггүй, эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй орчныг яаж бүрдүүлэх юм гэдэг дээр зорилго тавимаар байгаа юм. Хүчирхийллийн асуудал. 17-оос 24 онд 9610 хүн хүчирхийлэлд өртсөн хохирчоор тодорхойлогдсон. Гэхдээ энэ нь хүчирхийллийн эсрэг үндсийн төвийн хэлж байгаагаар бол дөнгөж 11 л мэдэгдэж байгаа. Насан туршгүй хүүхдийн хүчирхийлэл сүүлийн 4 жилд 2.5 дахин өссөн. 598 хүүхэд хохирсон. Зөвхөн 24 онд. Сүүлийн 3 жил 2207 хүүхэд хохирцсон байгаа. Засгийн газар ийм зүйлээ бууруулна гэдэг зорилгыг тавиач. Ер нь бол юмныхаа Эрдэнэболд гишүүний ярьж байгаа саналтай бол санал нэг байгаа. Авилга буурч юм явна гэж. Гэхдээ бид нар асуудлыг арай нөгөө талаас нь бас давхар харж байгаа. Юу вэ гэвэл ядуурал байгаа үед бол энэ авилга хийл бол буурахгүй байна. Тийм учраас бол ядуурлаас гаръя гэдэг нь бол энэ засгийн газрын хамтарсан засгийн газрын одоо тэргүүн чиглэл ээ гэж би хувьдаа дүгнэж энэ эрэмбэ дарааллыг гаргасан байна. А тэгэхдээ энэ бол өнөөдөр зохиож байгаа зүйл биш. Хэдүүлээ засгийн газрынхаа 4 жилийн мөрийн хөтөлбөр батлахдаа яг энэ эрэмбээр гаргаж баталсан. Бид бол нэг тодорхой зорилт дэвшүүлээд 4 жилийн зорилтоо дэвшүүлсэн бол яг тэрнийхээ араас явна гэсэн ийм тодорхой байр суурьтай байгаа шүү гишүүн. Тэр 4 жилийн хөтөлбөрөө л хэрэгжүүлье. Тэгэхгүй бол дундуур нь ингээд шинэ юм бодож олоод дундуур нь шинэ санаачлаг гаргаад. Дундуур нь өөр зүйл рүү ингээд самуураад байх шаардлага бол бидэнд алга гэж ингэж үзэж байгаа юм. Тийм учраас бол ер нь их хурл хэрвээ бодлогоо өөрчлөе гэвэл та бүхэн байнгын хороон дээрээ энийгээ яриад Эрэмбэ дараагаа сольж болно. Энэ бол их хурлын бүрэн эрхийн асуудал. Засгийн газар болвол энэ бүсчилсэн хөгжил нь өөрөө Монгол улсын энэ тархай бутархай газар том газар нутагтай улс орны хувьд бүсчилсэн хөгжлийн бодлого нь өөрөө ядуурлыг арилгах одоо чухал бодлого байна. Энийг л одоо хэдүүлээ 4 жилийн хугацаанд нэг суурийг нь хийгээд бодлогын нь чиглэлийг гаргаад тодорхой төслүүдийг нь хэрэгжүүлээд ард нь гаръя гэдэг ийм зорилттой байгаа. Гэхдээ энэ бол их амархан хийх ажил бол биш. Бид нар одоо Японы засгийн газартай ярилцж байгаа. Яг энэ бүсчилсэн хөгжлийнхөө бодлого төлөвлөлтийг, жишээлбэл говийн бүсийн хөгжлийг тэр хийж чадж байгаа олон улсад хэрэгэлдсэн хүмүүс нь яаж хийсэн бэ? Тэр хүмүүсээр нь судалгаа хийх ажил бол явж байна. Тэгээ та бол мэдээ судалгаанд ямар хугацаа ордгийг бол мэдж байгаа. Гэхдээ ерөнхий өгөгдлөө бол бид нар харж байгаа учраас тийм худлаа юм бол хийхгүй байгаа. А зүгээр энийг төгс байдлаар нь хэрэгжүүлэхэд болвол яалтчгүй эрдэмтэн мэргэдийн оролцоог хэрэгтэй байна. Энийг хийсэн хүмүүсийн оролцоог хэрэгтэй байна гэж үзэж байгаа учраас хөгжлийн шинэ хандлага гаргаж ирж ээж ядуурлаас салъя. А ядуурлаас салахад болвол дарга нар нь тэр авилга авдаг, бизнес хийж байгаа хүмүүс нь авилга тушаадаг энэ хандлага бол алга болно гэсэн ерөнхий зураг бол байгаа. А тэгвэл мэдээж таны хэлж байгаа сайн засаглалыг бид бол өдөр болгон араас нь явах ёстой. Өдөр болгон араас нь явахад хамгийн бидэнд хэрэгтэй, бидэнд байгаа том хэрэгсэл бол яалтчгүй цахим засаглал. Цахим гэдэг бол одоо бид нар энийг технологийн шинэчлэлээ хийж чадах юм бол хэн нэгэн хүн зам зуур ямар нэгэн луйвар хийх ямар ч боломжгүй болж байгаа. Тийм учраас энэ цахим засаглалаа их хурл, засгийн газар бүх түвшинд. Гантөмөр сайдаа, таны логиктой санал нийлэхгүй байгаа юм. Ядуурал буурч ээж авилга буурна гэдэг логик байж болохгүй. Засаглал чинь сайжирч ээж иргэдийн тэр боломжийг хулгайлаад байгаа тэр авилга чинь буурж үгүй болж ээж ядуурал буурж тэгш хүртээмжтэй эдийн засаг чинь өснө. Энэ дээр хэдүүлээ ингээд маргаад ч юм уу олон тал болоод байх хэрэггүй. Өөр өнцөг гэж байхгүй. Ямар ч одоо хоёрдон л утгагүй ойлгомжтой зүйл байхгүй юу? Засаглал сайжирч ээж дарга нарын энэ данхайсан бүтэц авилга авдаг тогтолцоог нурааж ээж энэ авилгыг устгаж ээж ядуурал чинь буурах нийгмийн экосистем чинь гарна нэг. Хоёрдугаарт эрдэмтэн судлаачд, эрдэмтэн мэргэдийн судлаачдыг ойлгож энэ хүлээж. Гэхдээ энийг чинь хүлээгээд бид нар их ухаантай юм ярьж хугацаанд чинь зам тээвэр гээд янз бүрийн байдлаар утаа довтолог гээд иргэд амь насаа алдсаар байгаа. Энэ дээр засгийн газар ингээд нэг тийм шийдэмгий алхаад явчих бүрэн боломж байгаа юм. Ерөнхий зургаар харахгүй тодорхой зарчмаар хэдүүлээ асуудалд хандъя. Гэхдээ тэгээд Эрдэнэболд гишүүн өөрөө яг энэ эрэмбээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг батлаад 7 сар болж байгаа шүү дээ. Тэгээд 7 сарын хооронд та нэг гэнэт ухаан ороод байрлалыг нь сольё гэдэг юм уу? Ямар учиртай? Тэр 7 сарын өмнө өөрөө саналаа гаргахгүй байсан. Наа засаглалын бодлогыг чинь 150 гээд 7 сарын өмнө батлахад саналаа оруулаад батлахгүй байсан. Тэгээ бид нар ингээд 7 сар, 6 сар, 5 сар, 3 сараар ингэж бодол санаагаа өөрчилдөг юм одоо больё л доо. Засгийн газрын хөтөлбөрийг их хурлын гишүүн болгон ширээн дээрээ тавиад яг тэр ажлынхаа араас бүгдээрээ явъя л та. Тэгвэл тэгээд нэг өдөр сэрээд нэг юм ярьдаг. Маргааш нэг ном уншихаараа өөр юм ярьдаг. Бүгдээрээ мэдэж байгаа шүү дээ. Эдийн засаг нь гайгүй болсон орон болгон тэр хугацаанд авилгаасаа холдсон шүү дээ. Тэнийг мэдэн будилаад ядуу мөртлөө шударга ёстой улс гэж хаана байгаа юм? Төсөв хэлэлцэж байгаад, хөтөлбөр хэлэлцэж байгаад энийг удаа дараа хэлж горимын санал хүртэл гаргаж ирсэн юм аа. Тэр бичлэг нь интернет дээр байгаа. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд төсөв нийцэж байгаа хэсэг дээр аудит бүрэн нягталж чадахгүй байна. Нийцүүлж одоо дүгнэлт хийж чадахгүй байна. Ингээд өгөөч ээ гэж байнгын хорооны хурал, их хурлын чуулган дээр 3 удаа мэдэгдсэн. Гэнэт зүүдэл сэрээд байгаа юм биш. Хэрвээ тэр бичлэгийг та үзэж чадахгүй бол миний өнгөрсөн 7 8 сарын цалинг бүгдийг хуваа хамж болно. Ажлаа хийгээ явж байгаа. Зарчмын шаардлагууд тавьж байгаа. Зарчмын шаардлага тавихаар азаргалаад, субъектив гомдоод хандаад байх шаардлага байхгүй. Авилга гэдэг зүйлийг өөрийг нь устгаж ээж ядуурал буурдаг юм аа. Эдийн засгаа нэмэгдүүлэхээр ядуурал сайжирдаг гэдэг гол нь өнөөдөр бид нарт мөнгө байхгүй биш байгаа байхгүй юу? Тэр байгаа мөнгө дарга нарын тансаглалд яваад байгаа учраас энэ дээр та. Арц намыг удирдаж байгаа баруун төвийн чиг баримжаа тэ үзэл санаатай хүн учраас энэ дээр зоригтой дуугараач. За, улсын хурлын гишүүд ч тэр, засгийн газрын гишүүд ч тэр, бид бүгдээрээ үндсэн хууль дээр гараа тавиад тангараг өргөдөг. Өргөсөн тангарагтаа үнэнчээр одоо нэг мөр сэтгэл зүгээр энэ үйл хэрэгтэй явж байна гэж ойлгодог. Тэр чуулганы хуралдаан дээр парламентын өөрийнх нь одоо амин сүнс бол энэ мэтгэлцээн, үзэл бодлоо илэрхийлэх, нээлттэй байх, иргэдийн мэдэх эрхийг хангана гэдэг бол бидний том зарчим байдаг. Энэ зарчмаа л хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр бидний гол ярих зүйл бол тоо баримт, за дээрэс нь судалгаа, энэ үнэлгээ ил тод байх ёстой гэдэг энэ зарчим байгаамаа. Тоо баримт асуухаар субъектив байдлаар хариулаад байж болохгүй, сайд нар аа. Маш эмзэг байна, цочоо ихтэй байна, хардамтгай байна. Тэр ер нь бол ингээд тодорхой тоо баримтан дээр тоо баримт хариулаад асуудлыг хоёр талд биш, яг нэг талд Монгол улсын хөгжлийн хөтөлбөр ярьж байгаа учраас бид нар нэгдмэл эрх ашигын төлөө байр суурьтай байх ёстой гэсэн зүйл байгаа. Эцсийн эцэст явж явж энэ төрд итгэх итгэл гэдэг болвол төрийн бодлого нь нээлттэй, ил тод, энгийн иргэддээ ойлгомжтой байж ижил дэмжлэг авдаг. Тийм учраас энэ одоо хөгжлийн хөтөлбөр гэдэг зүйл энд орж байгаа зорилт болгон иргэдэд ойлгомжтой, энгийн, хэмжигдэхүйц байх ёстой. Дээрэс нь бид нар 48 сарын хөтөлбөр дотроос эхний одоо 10 сарыг нь ингээ хэрчээд харах юм бол явцын биелэлт нь ямар байгаа тухай асуусан. Энэ дээр бас хариулт байнгын орон түвшинд дахиад асууж авъя гэж бодож байгаа. За, түрүүн Гантөмөр сайдын хэлж байгаа зүйл байсан. Юу гэхээр бид нар энэ улсын их хурал 2024 оны 11 сарын 20-доор амар ёслолын дарга хүн төвт стратеги хэрэгжүүлнэ гэдээ баталсан. Өөрөөр хэлбэл хөгжлийн хөтөлбөрийн дараа төсөв баталсны дараа энэ стратегийг таван тулгууртайгаар баталсан юм. Тэр одоо миний хэлэх гээд байгаа санаа бол 26 он цаашлаад энэ 28 он хүртэл бүхий л зөвхөн энэ одоо хөгжлийн хөтөлбөр төдийгүй төсөв бүхий л зүйлдээ энэ хүн төвтэй байх таван шалгуурынхаа хэмжүүрээр их хурлаас гарч байгаа энэ шийдвэрүүдээ нягталж, магталж, шүүж, тунгааж, сорж үзмээр байгаа юм аа. Тэр утгаараа энийг дахин дахин хэлээд байгаа юм. Тэгэхээр бидний гол зүйл бол энэ эдийн засгийн өсөлт чинь иргэдийн гар дээр очиж гэнэ үгүй юу? Бид маш гоё үгээр зорилт бичиж болно. Гэхдээ энийг бол зүгээр одоо хийсвэр хийсэн гэж бодохгүй байна. Мэдээж одоо энэ эдийн засгийн хөгжлийн яам, холбогдох яамдууд бүгдээрээ л одоо судалгаа, үндэслэл, нотлогоо гаргаад хийж байгаа байх. Харамсалтай нь жишээлбэл өнөөдөр хүүхдэд зориулна гэсэн төсвийн мөнгө чинь яг хүүхдэд очиж байгаа юм уу юу? Хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүчирхийллийн хэргийн золиос болчоод төвд очиход тэнд нь мэргэжлийн сэтгэл зүйч байхгүй ч гэдэг юм уу, яг амьдрал дээр тулаад ирэхээр хүний эрх чинь аягүй хэцүү байгаад байгаа байхгүй юу? Тэр парламентаас гаргаж байгаа шийдвэрүүд, хууль, дүрэм журам энэ бүх зүйл чинь амьдрал дээр яг амилж байгаа мó гэдэг дээрээ бид нар бас том чихээр сонсож хүлээцтэй хандах ёстой шүү засгийн газар аа. Тэгэхгүй болохоор нөгөө оруулж ирсэн бичгийг нь зарчмын байдлаар ингээд санал гаргаад хэлэхээр шууд шүүмжлэл гэж ойлгоод субъектив утгаар хүлээж аваад таталцаад байж болохгүй. Монгол төрийн бодлого болвол олон олон талаас нь магдалж ээж, үзэл бодлоо уралдуулж ээж, тухайн хэмжээс ярьж ээж гардаг байх ёстой юм аа. Нэг, хоёрдугаарт бол бид энэ их хурлын чуулганы танхимд хэлж байгаа амнаас гарч байгаа авиа болгон дээр хариуцлагатай байх ёстой. Хувь хүний үзэл бодол гэхээс илүүтэйгээр тухайн салбарын үндэслэл тооцоо мэргэжилтнүүдийн гаргаж өгсөн тэр баримтууд дээр сэдвүүдийг түшиглэж ярьж явах ёстой шүү гэдгийг уриалж байгаа юм аа. За, эцэстний гэж хэлэхэд мэдээж энд Монголынхоо эсрэг Монголоо хорлоё гэсэн хүн байхгүй байх. Аливаа асуудал дээр бид нар объектив хандах ёстой, бодитой хандах ёстой. Өнөөдөр мэдээж одоо цар тахал, одоо худалдааны дайн, олон улсын нөхцөл байдал муу гээд энэ бүх зүйлийг ойлгож байгаа. Гэхдээ энэ хөгжлийн хөтөлбөр түүний үзэл баримтлалыг оруулж ирэхдээ л дэлхийд ийм байгаа.